Энэ бол анандын хийсэн одоо үг шүү дээ тэ ананд судрын аймгийг хураагаад бурхан багшийн одоо нирван дүр үзүүлсний хойно нэ маш олон архтууд одоо нирван болж исэн одоо тэр энэ бурхан багшаас өмнө шари бодраа тэр гүтэн олон архтууд нирван дотсон тэгээд анандыг байх үед бол нийт 499 архад үлдсэн байсан амьд. Одоо бусд нь бүгд өөрсдөө бурхны хойноос гэх юм уу. Одоо ертөнцид байх одоо нэр хэрэг алгаа бурхан байхгүй. Багшаас ном сонсох юм байхгүй болсон гэдэг ингээд нирван дотцсон бол 499 архад үлдсэнд ананд архадын үрийг бурхан багшаас хойно архадын хутгийг олоод ингээд одоо 500 архад нийлж тэр хойд энтэхгээ нэгэн агууд бүгд шуулсан гэдэг шүү дээ. Судрын аймгийг хураасан. Тэгээд ананд босоод 500 гэлэнгийн одоо нунд дээлэн дээр давхарлсан дээлэн дээр зогсож байгаа бурхан багшийн айлтсан судрын аймгийг бүгдийг цээжэр ананд уншсан байдаг. Тэгтэн одоо анх бичиг үсгэнд буулгаж бурхан багшийн айлдар сургаалыг бичиг үсгэд буулгаж авч үлдсэний одоо нэг бот нь бол энэ доо занлуун үлгэрийн бот далаа юм аа. Тэгээ ананд бол өөрөө ийн хэмээ миний сонссон нэгэн цагт гэдэг нь энэ тэр үед тухайн үед би өөрийн жихээрээ бурхан багшаас сонссон юм аа. Бурхан нэг гэдгийг би байсан юм аа гэдгээ баталж ийн хэмээ миний сонссон нэгэн цагт ялж төгс нөгцөн бурхан ширваасан балгастах ялгуулч хан хөвгүүний цэцэглэг итгэл үгүй эдэн өвлөгтийн хотод баясгасан түрээн суун аваа. Тэр цагт Магадаа улсад нэгэн гэрийн эзэнд бэлэг лүгөө төгссөн гоо үзэсгэлэнтэй нэгэн хөвгүүн төрөө. Тэр хөвгүүн төрөө сат сангаас нэгэн алтан зулцган зан өөрөө бүтвэ. За Магадаа улсад тэр гэрийн эзэн төрсөн хүүхдийг түүхүүд төрхтөө зэрэгцээд тэдний одоо гэрийнхэн сан хөмөрх дотор нэгэн бяцхан алтан одоо зан зааны зулцэг бий болсон юм а гэж өөрөө бүтв. За нэг хүүхэд буйнаа авчирдгаа гэж ярьдаг шүү хүмүүс. Тэгээд ус авчрах юм бах тааж амтан байж болох. Тэгээд тухайн хүний өөрийнх нь идэлх хувийг бас гаргаж ирд юм бэл.
Хөдий тэр хөвгүүний эцэг ихэн тэр зааныг үзээд машад баясан шинжигч багшийг авч ирээд шинжүүлвэс. Шинжигч хөвгүүний бэлэгл үгөө төгсдгийг мэдэж өгөөлрөө. Энэ хөвгүүн төргүүн төрөөд сац ямар бэлэг болов гэж. Энэ үхтийг дод яг төрөх үед нь ямар шинж тэмдэг гарваа гэмээн асуувас. Тэр хөвгүүний эцэг их өгөөлрөө. Энэ хөвгүүн төрөөд сац сангийн дотор нэгэн алтан зулцган зан өөрөө бүтв гэмээн өгөөсөнд. Тэр шинжигч нь тэр хөвгүүнийг заан тэтгэгч хэмээн нэрийдвэ. Ланжун заан тэтгэгч гэж нэрийдсэн гэж. Хөвгүүн явхуу цагт зулцган зан бээр явв. За хүүхэд хөлд орох үед зулцган зан бас хөлд орсон. Насан торхор ханьцва. Зулцган зааны баас яс бээр алт болов юу? Заан тэтгэгч хөвгүүн их болсонд улс дахь гэрийн эзэдийн таван хөвгүүн лүгэ хамт наадан нэгэн нэгнээ таалам уу. За ихэл найралдан хоорондоо их одоо илгэсэг тотон дэм таван найзууд байсан гэж. Хой нэгэн цагт гадагш наадан ицсэнд өцсөн тэдгээр хөвгүүд өөр өөрийн гэртээ ямарваа гайхамшигт эрдэнэ бүхийг янагш чанагч өгөөлөлдөв. Зарим хөвгүүнийн өгөөлөр миний эцгийн гэрийн тавцан ба ор дэвсгэр хийгээ тэргүүтнийг хамаг бүгд долоон эрднээс бүтсэн болоо гэмээн өгөөлөв. Зарим нь бидний гэр ба цэцэглэг тэргүүтэн эрднээс бүтсэн болоо гэмээн өгөөлөлдөвэ. Зарим нь бидний санан насан дорхоор дээд эрдэнсээр огоо дүүрсэн буюу гэмээн өгөөлөлдөв. Тэдгээр хөвгүүн тус бүр гэрдэх ямар бүхий гайхамшигт ид таварыг нэгэн нэгнээ хөөрчлөн өгөөсөнд тэндээс заан тэтгэгч хөвгүүн өгөөлрөө гэж. Би төрхүүл үгээ сац нэгэн зулцган зан өөрөө бүтсэн бүлгөө. Би хэдий чинээ их болвоос тэр зулцган зан бэр төдий чинээ их болов юу? Тэ? Гэр гэрийнхэн одоо нарийн нандин өв сангуудыг ярьцгаасан биз дээ. Тэгтэн миний гэрт бол намар төрхөд нэг зулцган зан өөрөө гарч ирсэн юм аа. Тэр алтан зан. Тэгээ намар томрохтой зэрэгцээ тэр зулцган зан ч гэсэн томорсоор байгаа гэж. Тэрвэр миний санаагаар явъя юу? Тэр заанд би унаад гайхахаар явх уу тэргүүтэн явмь уу? Хаан явбас сэтгэлээр минь хурднаа явмь уу? Баас шээс тэргүүтэн алтан бол юу? Алт болдог баас шээс нь үртэл алтаар гарнаа гэж. Надад ийм заан буюу хэмээн өгүүлсэн тэр цагт эдгээр хөвгүүний дотор Ачата Садуруу нэрт хан хөвгүүн сун ажхуу. За энэ нөгөө Бимбисара хааны хүү нөгөө эцгийгээ хөнөөсөн хэрэгт ордог нөхөр шүү дээ. Ачиса дуруу нэрт хан хөвгүүн сун ажхуу. Тэр хан хөвгүүн нь заан тэтгэж хөвгүүний үгийг сонсож ийн сэтгэрүүн. Би их болж хааны оронд сууваас түүний зааныг булаа суугаа хэмээн сэтгэв. Хойно хан оронд суугаа заан тэтгэж хөвгүүнийг өрж авчи очиж ийн өгүүлрүүн. Ай заан тэтгэжээ. Би тэр зааныг надад өгдөгөө хэмээн өгүүлв. Тэндээс заан тэтгэж харж ирээд эцэг ихтэй учрыг өгөөсөнд тэр учрыг өгөөсөнд эцэг их нь хөвгөндөө ийн хэмээн өгөөлөв. Ай аваа минь ээ. Ачи Садуруу хаан нь маш догшин хилэн тулоод их тачаангууд бүлгөө хүсэл ихтэй гэж тэр. Тэр өөрийн эцэг их юугаан алсан бөгөөд бусдыг алах наадам буй заа. За нөгөө аавыгаа алсан тухай одоо хэлж штэ. Нутгийн хүмүүс мэдчихин тэ. Та мэдгүй байх одоо хааны гэр бүл юу болоод байгааг нутг хард өмнө мэдчих. Өөрийн эцэг хүүгээ алсан за эхийг алсан гэж сонсоогүй. Эцгийг алсан. Эцэг хүүгээ алсан бөгөөд л бусдыг алах наадам буй за. Өдгөө ай хөвгүүн зааныг чинь булаах буй за. Зааныг чи өгдөгөө хэмээн өгөөсөн. Хөвгөн өгөөлрөө. Ай эцэг их миний зааныг хаан бэр булааж үлч чадмуу хэмээн өгүүлээд эцэг хөвгүн хоёул тэр зааныг унаад хааны орд таршид одоод хаалган төрсөнд хаалгач нь тэр эцэг хөвгүн хоёр заан унаж ирсэн учрыг хаанд өчсөнд хаан зарлаг болруун. Заанд итгэж эцэг хөвгүн хоёулыг харшид оруултгаа хэмээн өгүүлсэнд төдий заанд итгэж эцэг хөвгүн хоёул заан унсаар орд таршин дотор ороод заанаас буугаад тэр хаанд мөргөөд амгалнаар нь болтугай хэмээн өчсөнд хаан маш их баясаад тавцан дээр суулгаад идээ ба ундаа өгөө. Төдий чангиш янгиш өгүүлэлдээ хаан заан тэтгэгчэд ийн өгүүлрөө. Чи алтан заанаа надад өгөөд та эцэг хөвгүн хоёр хайртугай хэмээн зарлаг болоод төдий заан тэтгэгчээр хааны зарлагаар зааныг тавиад эцэг хөвгүн хоёр явганаар яваад гадагш гарваас
Үн үл удаан тэр зан газар доогор шуургаад зан тэтгэж хүүгөөний өмнөөс гараад. Сүйдээ зан тэтгэж эцэг хүүгөн хоёул тэр заныг унаад гэртээ одоод ийн химээ сэтгэв үү. Ачи Садуру хаан номын ёсоор үл явахын тулд хэрвээ энэ зааны тул хилэгнвэс намаа гимд оруулмуу. Өдгөө ялж төгс нөхцөн бурхан ертөнцид олон амтнаа туслан жаргаланд оруулан сун ажгүй. Түүний дэргэд одоо тойм болсугаа хэмээн сэтгэж эцэг ихтэй ийн өчрөн. Аа эцэг их минь ээ, намайг тойм болгон соёрох хэмээн өчвөөс эцэг их нь хүүгүүний үгсийг зөвшөөсөнд төдий тэр хүүгүн эцэг ихтэй мөргөөд алтан заандаа унаж ялгуг чанг хүүгүүний цэцэглэг хаан бүхий тэнд одоо бурхны хүлд оройгоороо мөргөөд алгаа хамтад ийн өчвөө. Бурханаа, намайг нэгүүлсгүй сэтгэлээр тойн болгон соёрхоо хэмээн үгсээ дэлгэрэнгүй өчвөөс бурхан бээр ирсэн чинь сайн хэмээн сайшаагаад сад сахал үсэн өрөн өнөж аяг тахимдаг болвоо. Бурхан бээр түүнд дөрвөн үнний ямарваа ном үзүүлсэнд архадын хотхийг олов. Заан тэтгэж тэр аяг тахимдаг бээр бусад нөхөд аяг тахимдгууд луга хамт суугаас алтан заан бээр түүний дэргэд насан тохор суугаа. Тэр цаг ширваасан балгастах хамаг хүн бээр тэр алтан зааныг гайхахаар үзхийн тулд түүний дэргэд хурав. Бислэхүү саад болохын тулд аяг тахимдгууд ялж төгс нөгцөн бурхнаа энэ шалтгааныг өчвөөс бурхан заан тэтгэж аяг тахимдаг дийн хэмээн зэрлэг болвоо гэж. За ингээд энэ заан тэтгэж залуу хаан Леон тэр заан нь одоод буйнаараа дагсаар байд юм биш. Тэгээд лам болохоор бурхан багшийн дэргэд очисон ч гэсэн бас л хамт очоод тэгээд энэ алтан заан байдаг гэдгийг улс амтын сонсоод тэгээд бурханаас ном сонсохын алдам тэр заан үзээд алтан зааныг үзэхээр очоод ингээ олон хүн цугулж овоороод тэгээд нөгөө орон хийдийн бясгал бүтээлийн тэр анир чимээгүй байдал бол саад болж ихэлсэн гэж. Ингээд одоо нийт чавнар бурхан багшид энэ зааныг одоо яах вэ гэж. Энэ одоо жоохон саад болоод байна гэж асуусан. Аюу бурхан багш заан тэтгэж аяг тахимдаг дийн хэмээн зориг болвоо. Аа аяг тахимдаг аа. Чиний энэ зааныг гайхахаар хамаг хүн хурваас бэлсгэл цаад болмуу. Энэ зааныг өтөр төвчдгөө хэмээн зориг болсон заан тэтгэгч өчрөн. Бурханаа, би урдаас төвчвэсгээр үл болмуу. Хэрэгсүгөө хэмээн өчвөөс бурхан зориг болруу. Аяг тахимдаг чи тэр заанд гуруунтаа ийн өгүүлдэг вэ. Аа заанаа, би гэрээс гараа тойм боллоо. Өдийгөөс хойш чи надад хэрэггүй буюу хэмээн өгүүлвэс заангүй болъё хэмээн зориг болсонд заанд итгэж аяг тахимдаг бол бурхны зоригаар заанд тийм хэмээн захирсанд төдий тэр алтан заан бэр газрын дор живж одвоо. Хамаг аяг тахимдаг түүнийг үзээд маш их гайхамшиг бол бурхнаа ийн хэмээн өчв. Бурханаа, энэ заанд итгэж аяг тахимдаг нь урд ямар буян үйлцсний ачаар энэ мэд ач үрийг олсон шалтгаан нь юун буюу хэмээн өчвөөс бурхан зориг болруун. Юр алин бэр, альбэр хүн тус тусдаа гурван эрдэнсийн буйны тарайлан газарт буйны өчүүхэн хөрөнгө цацваас цаггүй үрийг олох бол юу гэж. Бурхан багш юу гэж оршил олгож юу гэж хэлсэн. Альва хүн хин ч гэсэн өөрөөрийнхөө тэр буйны газартаа тарайланда ямар буйны үр цацсан тэр дээрээ боловсрж ирж цаггүй их үрийг амсд юм аа гэсэн. Эрт нөхцөн цагт гашиг бурхан ертөнцид ирээд бурхан багшийн өмнөх бурхан шүү дээ. Гашиг бурхан ертөнцид ирээд амтнаа туслахын цагт хүний нас 20,000 тоот насалж за хэлсэн баха би дээ. Гашиг бурханы үрд хүн 20,000 насалж исэн. Тэгээ тэр орондоо цаг бусаар үхэх насаа наслахгүй наанын үхэх явдал бол байхгүй юмсэн гэж. Хүний нас 20,000 тоот насалж тэр бурхан амтнаа туслаад нирван болсны хойно шарилд нь олон суург үүдвэ. Уцрын бурханы үеийн шавьд суург бурхан зориулсан суург шүтэн олныг босгоо. Тэр цагт нэгэн суургны дотор нь бодисадва анх үрд төгс баясгалан дорноос бууж ирээд ихийн хевлэд орсон цагийн хөлгөлсөн зааны нэгэн суург бэр буй ажгүй.
Тэр цаг тэр зааны хөргөн өчүүхэн эвдэрсэн буюу. За. Бурхан багш чигсэн ихийнхээ хевлит нэг зүуд өгч. Тэгээ 6 соёотой цагаан зааны дүрээр тэнгэрээс бууж ирээд ихийн хевлийг шингэлээ гэдэг зүуд өгсөн гэдэг шүү дээ. Тэгээ бодсодва заан дүрээр ихийн хевлит одоо орсон гэдэг ийм одоо түүх үлдсэн байт. Бурхан багшийн хевлит орсон зохионгууд дээр. Тэгвэл энэ өмнөх бурхан Гашибач гэсэн дүштийн орноос тэр бурхан багшийн ганган дүштийн орноос нааша замптив заларч ирсэн адил Гашиб бурхан бас тгий заларч ирсэн бол таарч байгаа. Залархтаа шинж тэмдэгч гэсэн бас заан дүрээр ирсэн. Тэгэхээр тэр нь зориулсан суврга байсан юм байна. Гашиб бурхан зор. Тэгээ тэр суврганы дүрсэн дээр зааны дүрс тэр Тэнгэрээс бууж ирж байгаа зааны дүрсэн жоохон эвдэрсэн байж гинэ. Тэр нэгэн хүн тэр суврганд мөрөгхөөр ирээд тэр зааны хөргийг өчүүхэн эвдэрснийг үзээд ийм хэмээн сэтгэрүүн. Энэ нь бодсодвагийн унсан хөлөг бүү заа. Үүнийг шинтгс үгээр хэмээн сэтгэж шавраар эвдэрснийг нь сэлбээд түүний дээр үзгсэндээ илж сүрчээд ийм хутг гуйваа. Би ирээдүй цагт Насан дохор овог язгуур ихт болоод барш үгүй ий дагуурстай болтугай хэмээн хотгов. Тэр хөвгүн төрөл өгөөдгээд сац дээд язгуур тэнгэр болон төргөө. Тэнгэрээс төрөл өгөөдгээд сац хүний ертөнцөд төргөөс бэр насан дохор овог язгуур сайт болоод маш их ий дагуурст болж өлөмж сайн өнгөт болоод төрөөд алтан заан бэр насан дохор сахисны шалтгаан тэр буюу. За тэр буян хийхдээ зааны дүрстэй дүрсийн сэргээж буян хийгээд юрөөл тавьсан болохоор тэр дагуу овг язгуур ихтэй баян жинэлэг язгуур сайтай айл төрдөг. Тэгээд насаараа тэр буянаа одоо бардгу. За тэр идлээд үхэн хөлтлөө тэрийг идэлдэг тийм буянтай байжээ. Тэгээд дээр нь дүүний хамт насанд нь өргөлж нэгэн заан дүүнийг сахиж байдаг болсон. Тэр цаг тэр учирдах зааны хөргийг шинтгэлч тэр хүн нь өдгөөгийн заан тэтгэгч тэр аяг тахимлаг буюу. Тэр цаг тэр учирд хөргийг шинтгэснээр түүнээс янагшид тэнгэр хүмүүний дотроо тэр хөвгүүн нь ихий дагуурс болон төргөө. Гурван эрдэнэ сүслээд хүндэлсний тул өдгөө над лугаа учирч тойм болоод сэтгэлийн хамаг хэр барагдаад архадын хутгийг олсон нь тэр буюу. Насна төгөлдөр ананд ба Олон нөхөд бурхны зарлигийг сонсож хамаг бүгд утгасыг ухаж дотроо оруулсанд зарим нь үргэлжид орсон ба нэгэнтэй харин ирэгч ба харин үл ирэгч ба дайныг дарсны хүрийг олвоо. Зарим нь дээр үгөө бод утга сэтгэл үүсгээд няцал үгөө газарт оршвоо. Бурхан тийм хэмээн зарлиг болсонд олон нөхөд илтэд байсаад даган биширвэ. За энэ Энэ түүхэнд гарч байгаа энэ заан тэтгэгч нь ямар буян хийснээр ийм болсон одоо тодорхой болж байна. Тэр заан эвдэрсэн зааны дүрсийг зассан. Тэр нь зүгээр нэг энд энэ дурсгал болгоод босгосон зүйл төдий биш. Бурхны хөлдөө заларж ирсэн бодсодвагийн заан дүрийг сурган дээр одоо сийлцэн байсны эвдэрснийг засчжээ. Ингээд одоо түүний үрийг үе үедээ одоо эдэлж явсан байна гэсэн бай. Тэгээ эцэст нь нөгөө гончгсэн Чухал дээд гуравт аврал одуулж ингээд залбирсан юм болохоор эцэст нь надтай учирч ингээд ном сонслоо гэгэрлээ гэж. Буруу эрдэнэ сүслээд хүндэлсний тул гэж байгаа. Тэгэхээр энэ за суврах шүтэн засахад бол мэдээж их буян чуулган хураахан тодорхой. Тэгээ одоо цагт хүмүүс бас их янз бүрийн суврах босгодог шүү дээ. Тэгээд одоо суврга босгох дотроо яах вэ? Тэр суврганы гадаад үзмжийг хэтэрхий анхаарал дээдэг. Тэгсэн гэрнээ энэ гадаад зүйлийн үзмж нь чанарын шаардлага хэдий хэр одоо хангаж байна вэ гэдгийг бид бас бодолцох хэрэгтэй цаг болсон. Тэгээд одоо энэ олон бүс компаниудын суврыг босгож байна. За энэ буйны компаниуд бол өөд болсон хүний хөшөөн дээр босгож байна. За энэ одоо өөд болсон хүний зориулаад сурга босгож байгаа нь буян боловч яг түүнийг зөвхөн хөшөө гэдэг хэрэгцээгээр
бас ингээд байгаа нь жоохон хэр хүнд тэтгэлтэй юм болоо. Тэгээд түүний одоо сүн шиг дотор нь ордог зүйлийг тухайн компаниуд ерөнхийд нь бол хийдэг. Гэхдээ нарийн ширийн зүйлүүд мэрсэр юм нэмэр юм маш их харагддаг. Тэгээд бурхны одоо суурах шүтэн босгоход гадаад зүйл одоо гадаад материал, эд материал хийц урнааса илүүтэй дотор орж байгаа сүн шиг нь маш их зүйл зориулагдах ёстой байд юм аа. Жишээ нь төвдийн тасын одоо гадна босгосон төрөө одоо урдын 200 жилийн өмнө шаху босгосон суурганд бол 7 жил суурганы сүн шигийг бэлтлээ гэсэн байдаг. 7 жил бэлтсэн гэж байгаа сүн шигийг. Тэгээд сурга босгоход бол нэг 7 8 хоногийн одоо нэг 10 хоногийн дотор суургыг босгож гүйтсэн гэж. Тэгэхээр дотор сүн шигт бол тэр олон жил бэлтсэн хэрнээ босгох асуудал бол тэгээд цөөхөн хоногийн дотор болоод өнгөрсөн байдаг аа. Тэгээд үүнчлэн одоо энэ төрөөн төр суурга шүтээнийг юугаар наагаад юугаар босгоод байна тэгээд эргээд тэр нь цөөхөн хэдэн жилийн дотор одоо нар салхинд амархан гандаж эвдэрч одоо цавуун энэ төр нь тавиад хагарж байгаа тэгээд цавуугаараа салцсан байгаа явдлууд маш их гарч ийн тэгээд нөгөө дотор нь хийсэн сүн шигний завсраар сүн шигэнд нь одоо чиг бохор бороо ус ороод ингээд сүн шигийг илжрүүлж байгаа ийм явдлууд гарч ийн аа. Тиймээс сурах шүтээнийг босгочвол түүнийг бас эргэж тойрч одоо сэвтэж эвдэрсэн байх юм бол дор дор нь засаж ус бороо орхоос нь өмнө түүнийг одоо битүүлж явах хэрэгтэй болно. Тэгээд 18-ыг нь үй үй одоо сэргээж 18 дахин дахин хийлгэж явах хэрэгтэй гэсэн. Тэгээд одоо зарим хүний төлөг мэрэг төлөг дээр энэ суврах сүтэн сэргээ гэж болсон байдаг. За энэ бол буян одоо чуулган ураа буян хийгээч гэсэн утгаар заримдаа энэ суврагны тухай бод юм л да суврах сүтэнд одоо будаг шунх өргөч гэж яах шиг. Тэгээд би энтхгийн хойд мож буюу эртний төвдийн одоо өмнөд умард өмнөд мож шүү дээ. Одоо Ладак гэдэг хэсэг чинь бол одоо хуучин манай одоо Орсын бүрэл гэдэг шиг Монголын хуучин Монголын нэг аймаг сум шүү дээ тэр чинь тийм Монголын харьяанд байж байгаа сүулт ингээд байгаль далаа тэр гүтэн цаашаа бүрэлдүүд нь Оросод орсон. Тэгээд одоо Орсын иргэн гэж явдаг ч гэсэн үндэст нь бол Монгол угсаатай яваад байдаг. Үүн шиг төвдийн үндэстэн хэрнээ одоо энтхгийн хойд мууч болж яваа энэ Ладак бол огт одоо шашин номоо устгасан элдв янзын цаг төрийн үүмэн гараагүй ийм одоо юм хадгалсан газар. Тэгээд энд газраар одоо бас элчин багшийн жан чалсантай холбоотой дараа хойд үрийг залсантай холбоотой би 2 удаа очиж байсан. Тэгэхэд хүмүүс уурах шүтээнд ингээд нэг будаг шунга өргөцсөн байгаа харагддаг. Тэгээд тэр нь заавал бүтэн будаг ч байхгүй юм шиг. Яг ингээд нэг харж байгаа тэг харалтсан хэсэг юм уу тэр хэсэгт нь ингээд андашгүй тэрэнд нь шин шохо өргөцсөн андашгүй харагдаж идэг. Тэгээд одоо сургуунд будаг өргөө гэхэр өргөсөө гэж. Одоо тийм засал. Тэгээд тэр хүн их ба их шохо авч очих уу баг шохо авч очих уу тэр хүний боломж. Тэгээд нэг багс биер багстай очоод сургуунд ингээд тэр цагаан сургуунд бол цагааныг төрхөөд өргөцсөн байх жишээ тий. Тэгээ олон хүн ингээд нэг хүн нэг багсаар очиж ингээд татсаар байтал тэр сургууль бүхэл цагаан болоод тэгээ цагааны жил болгон сэргээж бутсаар байтал тэр бүур будаг нь бол ингээд тахгүй хатал зуу зарцсан. Тэгээ ер нь ямар ч тасралтгүй орсон буур бороо хэдэн сараар орлооч байсан тэр арилахгүйгээр их сайхан батчиж одоо будагт будаг бол одоо найдвартай болж байгаа шиг. Тэгээ ингээд монголчууд бол одоо энэ тэнд хээр хөтө олон янзын суврэг босгосон байдаг дээр хаяа хөтө гадаа явахдаа ч юм уу нэг жижигхэн лаацтай шохоо аваад нэг багс аваад явчихад бас зүгээр юм уу гэж одоо бодогцсон. Тэгээд энэ гурван эрдэнэ сүсэлж хүндэсний тул гэж энэ одоо буян чуулганыг ярьж чинь бурхан багшийн альцсан. Тэгэхээр чухгдээд гурвыг одоо хүндэлж шүтэж байх тухайд манай өвгдээцүүд маш их цахижсэн юм байна. Одоо хамгийн сүүлд хүрээний анги шагтар гэж хүн чигсэн хөө шавнартаа хөөхтүүд минь хэцүү цаг ирж байгаа шүү гэж хэлсэн байдаг. Сануулсан байдаг. Тэгээ чухгдээд гурваасаа сэтгэл битий салгаарэ гэж. Мөн одоо
сүүлийн үед одоо цагт одоо үгүй болчихлаа та. Настаа хөгшин нам нар бас чухгдээд гурууд одоо өргөдөө хүнэлдэг тэр юм их ховордожээ гэж хүмүүсийг. Тэгээ ямар сайндаа өрөөндөө очир дээр бурханд тусад нь зул авчирч зулны цэвэр шартаас авчирч өргөдөг имээ өвөнөр байсан. Тэр хөгшчүүлмээр одоо ингээд бурхандаа яваа дууссан. Тэгээ өр хөгтүүд нь одоо тэрийг өргөжлүүлж чадахгүй байгаа мó. Юу дэж очир дээрийн зулны тосыг одоо эн тэндээс сайн шивэр одоо үнэтэй цэвэр шар тусыг гандангаас очиж худалдаж авдаг. Хуучин ингэж авах шаардлагагүй очир дээрийн тос хальгиж бий цалигж исэн шүү дээ. Очир дээрийн зуланд зориулсан тос гээд тусдаа шилмэл тоснууд үүсээд малын сүүний шар тус ирдэг байсан. Тэгэд одоо энэ уламжлалыг бас сэргээж тэгэ нэг аягч гэсэн шар тус цэвэр шар тус амьсгаа ороогүй бас хүний амьсгаа ороогүй цэвэрхэн гараар ингэж хутгаж хийсэн гэдэг цэвэр савланд хийж таглаад очир дарийн тос гэж одоо авчирж өргөдөг байсныг бас бид нэр бас хойш хойштой өргөжлүүлэл бас зүгээр үт юм аа. Аа тэгээд гонжигсүнд сайн одоо зуул хүүж өргөх тахил шүтэнд одоо юм шүтэнд юм өргөж явах сайн залбирж явах энэ бүхэн ч бидний ирээдүйн сайн сайхны бас нэг эхлэл болдог. Тэ мэ? Энэ нэг хүн нэг төрөлтөө суурганы тэр эвдэрсэн жоохон зааныг засаад залбирсан төдий өрөөл тавьсан төдий ийм их буян идэлж байгаа бол өнөөдөр бидний ингээд хүн болоод тэгээд Монгол гэх одоо Монгол манай Монгол улс шиг энэ сайхан эрхчлөлөө тусгаар тогтнолтой энэ одоо аз жаргалтай ард түмэн дунд одоо төрчөөд за яг одоо цагт бол цаг үе нь бас аадраатай эдрээтэй зүйл байгаа л бох гэхдээ л хүний нутаг үний газар явж үзээд бид нар ингээд харьцуулаад харах юм бол хүний эрхэнд байгаа хүмүүс баян чинээлэгч гэсэн ямар одоо хэцүү одоо юмар дутагдаж амьдрдэм бэ гэдгийг харна. Тэг ганцхан мөнгөөр химжигддэг юм байна шүү дээ. Өнөөдөр Монгол улс жоохон ядуу буурай байгаа нь үнэн. За тэгээд хүний эрхэнд бол байхгүй шүү дээ. Өөрийн гэсэн эрх чөлөөтэй одоо төрийн дээд өндөрлөл рүүгээ юугчж орилсан болж ийн одоо энийг одоо жинхэнэ хитрхийн эрхчлөө гэж хэлгээс яах вэ бид нар. Тэгэхээр энэ бүхэн чинь бол бидний урдын сайхан буян юм аа. Энэ одоо одоо их орон одоо Монгол улсад бас тодорхой хэмжээний сэтгэл зүрхээ зориулж исэн хүний үр дүн байхаа гэж бодож байна. Нөгөө одоо буяны үр. Тэгээ Монголд одоо төрнөө гэдгийг бол дээдсүүд бол маш ховор заяа гэж хэлдэг байсан гэсэн. Та намайг одоо хой төрөлдөө хүн болгож хайрлаа гэсэн хөө болно гэж. Тэгээ би одоо Монголд бас Монголдоо төрмөөр байна гэсэн чинь ээ би тэрийг бол би өөртөө чадахгүй нэ гэж. Хүн болгох тайны ерөөл би тавья. Монгол төрүүлнэ гэж бол би хэлж чадахгүй гэж ингэж цааргалж исэн байдаг. Тэгэхээр энэ Монгол төрхийн одоо бас ерөөл буян гэдэг бол бид нарт олон олдох зүйл биш юм аа. Тэгэхээр Монголын эрхчлөлөө тусгаар тогтол ирээдүйн сайн сайхны төлөө энэ одоо өв соёлыг төлөө юм хийх юм бол бид эргээд хойдөрөлдөө хүн болох заяа байвал Монголдоо хүн болохын заяа байж болно. Түүнээс ш Монголын эсрэг Монголын ирээдүйн сайн сайхны эсрэг юм хийж байгаа хүмүүс бол ирээдүйд Монгол төрнө гэж хэлэхэд бол том хэцүү юм шүү гэж хэлж байна. За ингээ өнөөдөр 12 дугаар бүлэг эхэлжээ. Ярмны нөхөөс барьсны 44-р зүйл. Ийм хэмээ миний сонсон нэгэн цагт ялж төгс нөхцөн бурхан ширваасан балгастах ялгуучхан хөвгөөний цэцэглэг итгэлгүй эдэн өвлөгтийн хотод баясгалангийн хүрээн суун аваа. Тэр цагт бурхан бээр анандыг дагуулж бинвадад одсонд бурханы өмсөн дээлэнд өчүүхэн цорхоо нөхбөө ажгуу. Бурхан багшийн нүмердэг номд дээлэнд жохон нүх гарцсан байсан. Тэр нүхээр амтныг номгохгүй тус болохыг сэтгэвэ гэж. За. Бурхан багш тэр нүхөөсийг зориуд нөхүүлээгүй. Ягаад гэхээр энэ үед үүгээр бас нэг амтнд буян хийх боломжтой гэж үздэн. Бямад гууга тарж ирэх үед нэгэн бирман ирж бурханд оройгоор мөргөд бурхны бэлгсийн гэрэл гэлбэлэн тодорхойо бүхийг ухаж бүрэн. Бурхны дээлэнд өчүүхэн цорхоог үзээд түүнийг нөхсгөө хэмээн сэтгэж нэгэн цагаан бүсөөс нэгэн хэсэг огтлж ирээд бурхан дөргөд энэ өргсөн бүсээр
Дээлээ нөхөн соёрох юмэн учраас бурхан бэр түүнийг нэгүүлсгүн тул авсанд тэр бэрэн машид байсан бишэрвэ. Бурхан бэр түүнийг нэгүүлсгийн тул бимангир дүгөө. За түүнд туслахын тулд бурхан бош түүнд одоо ирээдүйн дүндэн бошиг үзүүлсэн. Бэрмэн чи ирээдүй цагт тоо томшгүй зүүн галар нөхчөөс сайн зүүн билэгт нэрт бурхан болоод 10 хүчийг төгсөх бол юу хэмээн бимангир дүгсэнд сайн зүүн билэгт нэрт. Уншаа самбу нэртэй бурхан болох юм биш. Сайн зүүн билэгт нэрт бурхан болоод 10 хүчийг төгсөх бол юу хэмээн бимангир дүгсэнд тэр бэрмэн машид байсаад одоо тэр цаг тэр улс дахь дээд сайн язгуур сартвах ба гэрийн эзэн тэргүүтэн ийн хэмээн сэтгэмүү. Юуний тул бурхан өчүүхэн өглөг өгсний хариуг сайтар өгөө хэмээн сэтгэмүү. Тэр азар дээр бурханыг ийм жоонхон юм өргөхөд ямар их одоо хариуг нь их том хайрлж байна гэж гайхсан байна бурхан багш. Тус тусдаа цагаан бүсээр элдв зүйл дээл хийж бурханаа өргөв. Ананд бурханаа ийн хэмээн өчрөн. Бурханаа эрт ямар буян үйлснээр хамаг бүгдээр олон дээл өргөмөө хэмээн өчрөөс бурхан зарлаг болгоо. Тэгэхээр ананд бурхан багшаас бас их сони юм асуудаг тий хажууд нь байгаа. Одоо бид нар хэрвээ бурханы ойрхон байвал тэр бурхан багшийн айлж байгаа ном хийж байгаа үйл хэрэг түүнтэй уулзж байгаа хүмүүсийн одоо энэ олон эдрээтэй зүйлүүдийг хараад бурхан багшаас элдв шалдвын зүйл асуунал та мэдээж. Тэгэд энэ танд одоо ямар буйнаар ийм их дээл ирээд байна гэж асуусан. Ананда сайтар сонсоод оюундаа тогтоодгаа. Чамд номос сугаа би. Эрт үрд нөгцөн цагт тоо томшгүй цаггүй галвын өрдөн маш үзэгч хэмээх бурхан ертөнцид ирж 90,000 тоод нөхөдлүгэ хамт суваа. Тэр цагийн тэр хааны их төшмөл бурхан нөхөдлүгэ сэлтийг өрж 3 сар болтол суулган хөндлөсгөө хэмээн өчвөөс бурхан бэр түүнийг зөвшөөрсөнд тэр төшмөл харж ирээд хэрэглэгдгүн бүгдийг бэлдвэ. Тэр цаг тэр хаан бэр бурхан нөхөдлөгөө сэлтийг өрсгөө хэмээн сэтгэж бурхан хаан бүхий тэнд одоод бурханаа ийн хэмээн өчвөө. Бурханаа хутгтун хургуудлугаа сэлтийг 3 сар болтол би ор таршид хөндлөн тагсгөө хэмээн өчвөөс бурхан хаанд ийн хэмээн зарлаг болов. Аа хана их төшмөл өрд намааг өрж бүлгөө. Их богод номын тул өрд ам аббас түүнээс давж үл болмоо хэмээн зарлаг болов. Тэ хаан хилжилээ гээд хаан том гээд хаанд руу тэг яа гэхгүй. Таны төшмөл чин намааг төрүүлээд өрцөө. Тэ бид төрүүлж хэлсэн хүндээ заа гэж хэлсэндээ явахгүй бол болохгүй гэж. Тэдий хаан нь ор ташид харж ирээд хүндлэн тагсгүй хэмээн өчвөөс. Хэмээн зарлаг болов. Төдий хаан нь ор таштай харж ирээд их төшмөлтэй ин хэмээн зарлаг болов. Энэ улсад надаас их үгүй бүлгөө. Бурхан миний улсад суун бүлгөө. Би бурханыг урьж тагсгаа хэмээн залваас чи урд залсан ажгүй. Өдгөө намайг залсны хон чи залдугаа хэмээн зарлаг болвоос их төр дөш их төшмөл хаанд ин хэмээн өчв. Аа тэнгэр минь ээ. Миний ам би амбер чинийх бүлгөө. Хаан чиний зорилгоор юуний тул үл болмо? Түүнчлэн ирсэн бэр насад суух ба хааны улс бэр насад инх жаргахын тул би бэр хойн залсгаа хэмээн өчвөөс хаан зорилго болром. Бид хоёр бурхныг өдөр бүр үлэрч залсгаа хэмээн зорилго болсонд хааны зорилгоор хоёул үлэрч залсанд үлэрнэ гэний ээлжил хийлж штэ тэ. Хааны зорилгоор хоёул үлэрч залсанд бурхан бэр нэг өдөр нь зүгээр ээлжлэх гэсэн үг шүү дээ. Нэг өдөр хаан, нэг өдөр нь унжиж улираад, нөгөө өдөр нь заална гэхээр ч яг улирна гэсэн үг. Хоёр улирч заларсанд бурхан бэр тэр хоёрын игэрлийг хангуваа. Тэр цаг тэр их төшмөлгөн түүнчлэн ирсэнд 3 номд дээл өргөж 90,000 тоо туургуудад нэгдгээд номд дээлийг өргөө гэж. За бурханд номд дээл нөмөрдөг одоо лага намжир тэр бүтэн түүнийг 3-ыг өргөсөн бол бусад 90,000 хургуудад бол 1-1-ийг одоо өргөсөн юм аа гэж. Ананда тэр цаг тэр учирдах бурхан хийгээд хургуудад номдөөл өргөсөн тэр төшмөл шүшмлийг бус буюу хэмээн үл сэтгэдэг бай. Тэр өдгөө би буюу
Би хамаг төрөлдөө буян үлдгөөд үл үйдхэн тул тэд бүгдийн ач үрээр хор хомос ис болов. Би ер нь бүх төрөлдөө хамаг төрөлдөө түүнээс хойш буян дотоо уйдаагүй шүү гэж. Түүнийн тэрний ачаар би одоо хор хомос явсангүй юмар дутуу гуцуу явсангүй гэж хэлж штт. Анан тэргүүдэн олон нөхөд бурхны зарилгийг сонсож буяны нүгэлд хичээх болоод илт байсаа дагам биш хэрвэ. Тэгэл юу өргөж байгаа түүгээрээ бас одоо илбэг дилбэг явах нь штт. Тэгэл энэ одоо хувц бурханд хуврагуудад номд дээл өргөнө гэж тэр одоо жишээ нь одоо хүний хойтход нэг торог энэ тэр өргөдөг штэ. Тэгээд торог цай тэр гүтэн ингээ өгөөд идэх чинь тухайн дали өд болоочийгоо тэр өргөсөн торгоор дамжуулж тэр өд болооч зуурдын төрөлдөө бүү дараасаа гэж хувцстай болгодгийн гэсэн. Үүн нүцгэн нойтон одоо ингээл даарч хөрөөл явж идэг, үсэл цангаал явж идэг. Тэгээд хойтхын өргөхө тэр дээд энэ одоо торог өргөж байгаа нь тэр талигачт нь хувц болно гэсэн байдаг. Тэгээд тэр идэ цайны одоо идэний дээж цай гэдгээр дээр үйд бас тэгээд тэр дугуй булантай цай чих үн цэнтэй байсан юм шиг байна. Өөр одоо мөнгөний оронд хүртэл тедэн цай тэдэн хонц цай энэ төр гэж мөнгөний оронд бас үнэлж ирсэн юм түүхтэй шүү дээ шар цай гэдэг нь. Тэгээд тэр цай ч одооны цай чих арай их зузаан бас том байсан юм уу да. Тэгээд одоо тэр дугуй булантай цай юмд өргөж одоо хойтхот өргөж байгаа нь бол маш том өргөл болж исэн юм шиг. За тэгээд энэ өргөж байгаа зүйл нь талигачтай одоо ийм идэ ундаа өмсөх зүүх зүйл болж очиж байгаа бол бид өд болоочийн тэр хувц сунар тэр гүтнийг бас өмсөхөө угааж арчаад тий бүгдийн одоо устгаж үгүй хийлгүүгээр яг үр хөөхөд ахдуугаас нь би яг энэ хувцыг авмаар байна гэсний нөгөөд үлдсэн хувцыг за яг хөө тэр өд болохдоо өмсөж ирсэн яг өнгөрхтөө өмссөн хувцыг бол ах устгадаг юм шиг байна. Тэгээд бол тэр талигачийн дотор хувц өөр хин нэгэнд одоо өгж болохооргүй тийм дотор хувц тэр гүтнийг бол устгаад одоо галд одоо сан сүр тэр гүтэнтэй холж байгаа шатаагаад харин бусад хувцуудыг бол бүгдийг нь угааж арчаад тэгээд одоо ядарсан хүмүүст тэр хувц унарын одоо аян байд юм ба штэ. Хуучин хувц унарыг одоо хэндв давнаа. Тэгээд одоо тэр ятуу хүмүүс дээр явж одоо хувц тараанаа гэдэг ийм аян байдаг. Тэгээд яг хоо энэ аяны цаана бол христийн бас буйны байгууллагууд ч байх шиг байгаа юм. Буддын шашны байгууллагууд ч байх шиг байна. Гэхдээ одоо юутайч тэр талигачийн хувц бол хин нэгэн даарсан хүнд хувц муутай хүнд очно гэдэг нь өд болоочтой бас хувц сүгж байгаа ийм буян болчт юм аа. Хэрвээ зүгээр шатаалаа гэд талигачд бол буян очихгүй байгаад байна. Би ч гэсэн одоо өмсдгүү хувц зөндөө байдаг шүү дээ. Тэгээд одоо ер өмсөхгүй ингээд шүүгэн дотор зүгээр ингээд дүүргээд цай болоод байж идэг ийм хувцснуудыг ялангуяа хүүхэд багчуудын багцсан хувц энэрийг бол бид нар хүүхдийн хувцыг хүнд өглөө энэр гэж зарим хүмүүс янз бүрийн юм ярих гад байдаг. Тэгвэл хүний үнэртэй халуун одоо үнэртэй хувцыг өгдүүмээ гэж ярьдгаас биш хувц өгж болохгүй гэсэн яриа биш үгэн. Тэгэхээр хувцыг угаагаад гадаа сэврэж хатааж үнэр танарыг арилгаад тэрний дараа хин нэгэнд өгч болно. Өөр хин нэгнээс тийм хувц авч болно гэсэн. Тиймээс одоо тэр заавал дандаа шин юм гэлгүй хүмүүс нэг нэгнийхээ багцсан хувцыг хүүхдэдээ дамжуулж өмсөөд ахトゥнрээрээ дамжиж яваад ингэж явж байгаа дуусгадаг шүү дээ. Энэ бол одоо хэцүү ясуу гадаа. Тэр түрүүний тэр заан эдлэгч, заан тэтгэгч гэдэг хүүхэд бол тэр хамт төрөхтөө заан хамт төрчин шүү дээ. Түүн шиг хүн болгон өөр өөрийнхөө эдлэх буйнаа авч төрдгөө гэж. Дээрийн яран дээр нөгөө өвөө нэг орж ирсэн бас баг багт нь ингээд тухайн хүүхдийг сайн зурхаагаар зурхад бол энэ хүүхдийн эдлэх хувь бол нэг ийм хэмжээний юм байна гэж хэлдэг гэсэн. Тэгэхээр тухайн хүн болгоны өөр өөрийнх нь эдлэх
хувь хэмжээ байд юм бэ? Тэгэд баян үн цэнтэй тэгээд одоо их шинэ юмар хүүхдийг ингээд итгэх нь тухайн хүүхдийн идэх хувийг бага насанд нь ихэнхийн барчихна гэсэн ийм одоо бас болгоомжлол байсан шүү дээ. Тэгэхээр энэ бол дээр ор үндэсгүй зүйл бас биш ээ. За одоо яаж ч идлээд барагдахааргүй буянтай амтан байж бас болох юм. А зарим нь болохоор жоохон ядруухан буянтай. Тэгээд тэр зүйлийг багтна хитрхи тансаг үнтэй зүйлээр хангаад өчхөр том болоод одоо ядуу дотоо аливаа зүйл нь жоохон хомс ийм одоо болох аюул байна гэж. Йоо идэх юм аа би багтаа идэлцсэн юм аа гэд ярьж яваа хүмүүс байдаг шүү дээ. Багтаа их цамаан байсан, их үнцэнтэй зүйлээр тоглосон гэд ярьж байгаа хүмүүс. Тэгэхээр үүнийг бас бодолцож бид нэр одоо боин хувцаараа боин хийж болох нь мөн одоо хувцыг хэмнэж нөгөө минималист байдлаар аль болох л одоо чанартай цөөхөн тэгээд энэ байнга одоо өмсөж идэлж тэгээд идэлж хэрглэж байгаа зүйлээ өөрөө болов өөрөө дуустал нь идэлээд болохгүй бол гайгүй танагтаа дээр нь хүнд угааж харчаад хүнд сангаар хатаад ариулаад хүнд өгөх юм бол бас л одоо буян юм аа гэж хэлж байна. За Бурхан анх урд асархуу сэтгэл үүсгэсний 45 дугаар зүйл. За энэ их ч богинохон үлгэрэн Бурхан багшийн анх асархуу нэгүүлсэнгүй сэтгэлийг үүсгэсэн тухай юм байна. Ийм хинэ миний сонссон нэгэн цагт ялж төгс нөгцөн Бурхан ширваасан балгасдах ялгуучхан хөвгүүний цэцэглэг итгэл үгүй эдэн өвлөгтийн хотол баясгалангийн хүрээнд суун аваа. Тэр цагт аяр тахимлгууд зуны ёсноосоо гарч бүрүүн за хайлан гадаалж исэн гэдэг. Бурхан хаан бүхий тэнд одоод бурханд мөргөөд эсэн мэндийг асуун өчвөөс бурхан бээр асарх сэтгэлээр баясгалан үсгээд аяр тахимлгуудаа та ис зовсон буюу хэмээ машид нэгүүлсэд асарх сэтгэлээр зарлиг болсонд ананд ялж төгс нөгцөн бурхнаа ийн хэмээ өчвөө. За зуны оршид 3 сар буюу 90 хоног суусан лам нар бурхан багштай бас таараагүй уулзаагүй бас утцсан байт юм байна. Тэгээд бурхан багш руугаа одоо яарч очицгаагаа бүгдээрээ багштай мөргөөд минд асуусан. Тэгээд бурхан багш ч гэсэн маш их хасрангуугаар бүгдэнд нь та нар зов зүдээгүй үздээ, ядраагүй үздээ гэд ингэж асуусан юм байна. Энэ мэд анан бурхнаа ийн хэмээн гүчв. Энэ мэд бурхан байр аяг тахимлгуудыг нэгүүлсэд асах сэтгэл үүсгэж хэдий ч нэ өн удуу хэмээн өчвөөс бурхан зарлаг болрон. Ананда чи түүнийг мэдсгүй хэмээн дуршаахал бөгөөс чамд номос суга. Эрт нөгцөн цаг тоо томшгүй үлэшгүй галвын өртөн нэгэн нүгэлт хүн амтан тамд төрсөнд нүгэлт хүн амтны тамд төрсөнд тамдах ерлгүүд тэр хүнд төмөр хасаг хүлвэ. Төмөр алхаар зохиод амаргүй чанагш янагш хүлэг хүлвэ. За ингээд тамийн ерлгүүд тэр хүнд тэрэг зүгээд тэргэнд хүллөөд тэгээд төмөр ташуураар алхаар зохиод ингээд цааш нааш тэргийг чирүүлж явсан гэж. Түүнд нэгэн хүн хүчин өчүүхний тул хасаг хүлж ис чадсанд төмөр алхаар зохиж ялаад жич бас идгэвэ гэж. За нөгөө дахин идгэрэлтийн там тийм ээ. Нэг хүн одоо тэр тэргэнд хөллүүлсэн чинь жижигдээд бядн хөрөхгүй тэр одоо тэргээ чирж дийлэхгүй тэгээд чадахгүйг нь дандаа ингээд төмөр алхаар зохитэн төмөр алхахын пинг даахгүй бас үхчихжээ гэж. Үхсэн чинь дахиад нөгөө хүнийг идгэж гэн дахин идгэж жич бас идгэвэ гэж. Хариу. Тэр хасхийг чирэгч хүний нөхөд ханин түүний тийм зовлон гүзэж асархуу нэгүсгүй сэтгэл төрж тамийн сахиус ирлгүүдэд ийм хэмээн өгүүлв. Би ганцаар энэ хасхийг хүлсгвэ. Энэ хүнийг 50 дугаар хэмээн өгүүлсэнд тэр ирлэг маш их хилэгнэж төмөр алхаар зохиод алсанд тэр хүн төрөл өгөөтгээд сац 33 дэмрийн газраа төргөө гэж. За нөгөө өөрө төмөр тэрэгдгүүлээд
алхаар балбуулж байгаа одоо зашуурд болж байгаа энэ үедээ өөр хүнийг өрөвдөд тэргийн надтай хамт үлчээ. Минийх дээр зүрчгэ гэж хэлсэн. Тэр ийм хэмжээний зориг тамд гарна гэдэг нь үр гайх юм шиг гинэ. Бид нар бол тамд бол бусдыг бодох ямар ч одоо сэхээ самбаа гарахгүй гэж. Зөвхөн өөрийгөө бодоод одоо өөрөө л яаж баг цогхоо яавал одоо энэ одоо эрэлгүүдээс мултрах хөвч гэдэг юм. Ингиж айсаар одоо бидний энэ амьдралд одоо айдаг энэ хүний ертөнцид айдаг айдас биш гэж байгаа шүү. Гүрэл тэр бол аимшигтай айдас юм аа. Одоо тэр идэлж байгаа зовлон мэдрэмжүүд. Тэгэхэд ийм юм дотор хүний бусдыг өрөвдөж чадсан гэдгээрээ Бухан багш тамд одоо сэтгэл үсгэсэн гэдэг нь энэ одоо түүхэн гарч байгаа. Анх одоо тамд одоо сэтгэл үсгэж амьтанд одоо энэрхүү асархуу үсгэсэн ийм одоо бурхан болоод бурхан бурхад бурхад дотор ховор гэж байгаа. Бурхад болгон бодийн сэтгэл үсгэж амьтны тусад одоо бурханы хотгийг олсон байдаг. Асар одоо тоолошгүй гурван галын буян чуулганы хураага тэр хоорондоо дандаа боцоодын явдал ёсоор яваад тэгээд бурханы хотод хүрдэг бол бурхан багш бол анх сэтгэл үсгэсэн бүр тамд сэтгэл үсгэсэн гэдэг нь бол бусад бурхатад бол байхгүй бас тийм гайхамшиг шин чанар юм аа гэсэн байдаг. Ананда тэр цаг тэр учирдах амтан танд суун атлаа асархуу нэгүсгүй сэтгэл үүсгэж тэр амтан өдгөө бий буюу. Тэр цагт амтан танд анх урд нэгүсгүй сэтгэл үүсгээд хамаг амтанд бэр өдөө батал асархуу нэгүсгүй сэтгэл үүсэх бай. Ананд ба олон нөхөд бурхны зарлигийг сонсож даган бишрээд илтэд баясваа. Тэр тэр танд байсан хүн бол бухам би өөрөө байсан. Тэр цагаас өш бутхам болоод идгөө хүртлээ. Яаж вэ? Би асархуу нэгүүлсэнгүү сэтгэлийг, амтны өрөвдөх сэтгэлийг би тасалдуулааг юм шүү гэж ингэж хэлсэн. Тэр ч буйнаараа тамаасаа шууд 33 тэнгэрийн орн руу төөрлөг үтгэжсэн. Одоо ийм төвхтэй юм ба шүү. Тэгэхээр бид нар эндээс нэг юм анзаарах хэрэгтэй. Тамд орсон хинж байсан. За бидний ялангуяа зовлон учирсан хинж байсан. Юу нь яад тэр зовлонгоос гарах вэ гэж л боддог. За хайртай дотны хин нэгнийг өрөвдөж хайрлах үедээ бол миний хайртай дотны хүн ухраас би тэрийг илүү инэркэд идэг. Энэ мээн ингээс үнийн зовлонгоос гараасаа гэж бусдыг өөрөөсөө илүүтэй ингээд зовлонгоос хахацаасаа гэж бодож байгаа үе чинь тэр хүн нь миний хайртай дотны хүн болоод тэр зовхоор би хамт зовоод байгаа. Гол шалтгаан дээр болчиход байгаа. А тэгвэл бурхан багш бол миний чинийг илгүүгээр хамаг амтныг тэгш инэрч чадсан да. Тэр үлэмж асархуу нэгүүлсэнгүү ялгамжаад нэгүүлсэнгүү гэд энэрхүү гэд ийм сэтгэл үүсгэж энэ нь шууд бодсодын сэтгэлийнх нь бодийн сэтгэлийнх нь уг болчихсон юм аа гэсэн гэдэг. Тэгэхээр бид нар тэр зовлонгоос хахацхын тулд тэр өөрийгөө зовоохгүй өөрийнхнийг ч юм уу зовлонгоос гарах аргыг шууд бодож эхэлдэг шүү дээ. Арга хэмжээ авдаг. Энэ нэг талаар зөв. Гэхдээ яг үндсэн хуулийн саяны зовлонгоос хурдан гарах систем гэх юм уу томьёо сая бурхан багш хэлчихлээ шүү дээ. Танд зовжид тэр тамийн нас гэдэг бол аимшигтай урт нас шүү дээ. Тэнд дахин дахин үхээд л ингээд дахиж идгээд тамдаа идгээд дахиж амьлаад ингээд зовоод байх зүйл юм байна уу. Гэтэл тэрийг нэг цохиулаад үхээд дусгац. Яагаад? Бусдыг өрөвдөөд бусдын зовлонг өөртөө авъя гэсэн энэ зориг тэр аимшигтай тамд үүссэн гэдгээрээ асар их хүчтэй бо энэ жолгоныг нэг дор хураалгаж өгсөн. Түүгээрээ дахиж амьлалгүйгээр тэр чигээрээ өөхөд 33 тэнгэрийн оронд төрчжээ гэсэн үг. Энэ өгөө бидний амьдралд бас бид нар аливаа зовлон хурдан барыг гэвэл бусдыг өрөвдөж хайрлаад бусдын зовлон өөрийнхөө үүргэнд авч чадах юм бол юун төрөнд өөрийн чинь зовлон арилнаа гэсэн байт. Өөрийнхөө зовлон барыг гэвэл бодийн сэтгэлийг бяслаг, буйныг их ураа гэвэл бодийн сэтгэлийг бяслаг, нүглийг хурдан арилгыг гэвэл бодийн сэтгэлийг бяслгаа гэж ингэж арилцсан. Бүхэл юм тэр бидний сэтгэл дутаад, сэтгэл буруудаад, тэгээд арга нь буруудаад цаашаа өөрөө өөртөө зовсон гэдэг. Ялангуяа би зовж юм шүү. Би над шиг энэ зовж байгаа хүн энэ дэлхийд байдаг болов уу гэд
хамгийн хэцүү өв гашуу тохиолдсон их одоо алдагдал хүлээсэн маш их хохирол амссан үед хүн бол энэ ертөнцийн дээр ярилдаад яг л өөрөө л зовоод байгаа юм шиг бодогддог. Энэ бодлон тэр хүн дээр зовлон үржүүлэхийн хуулиар нэмж явдаг гэж. Өөрөө хамгийн амжигтай зовлонг нь жин дараад өгчдөг, хүндрээд идэг. А хэрвээ тэр хүн аргаа мэддэг, учрыг нь ухаанд ухааны нь олцсон хүн бол би ингэж зовж байгаа харин ч хайггүй. Би чинь ахтүүтэй, амраг садантай тий, одоо надад одоо өнөөдөр хоолгүй болчоогүй байна. Би өнөө маргааш үхчихгээгүй байна. Гэхдээ надаас зовж байгаа олон илүү олон хүн энэ ертөнцийн дээр хит бол, өөр гариг ирэхс дээр хит бол. Тэгээд энэ одоо хүнээс гадна энэ хэлж чадахгүй хөөрхий адгуу самтэн ямар их зовж байгаа бол ёо ч гэж хэлж чаддгүй. Тэгээд одоо өвдснөө хилээд одоо хэрвээ энэ адгуус мал хүн шиг ярддаг байсан бол бид нэр нь алж идэж чадахгүй мэдээж. Тэд нар зовлонгоо ярьж чаддгүй, хэлж ойлгуулж чаддгүй болохоор бид нар зүрх хатуу зоригтойгоор тэр одоо мал юм хэдий сууж штт. Тэгэд адгуус амтын хэрвээ зовлонгоо ярддаг бол бидэнд маш их юм ярихаар байгаа. Тэгээд тэр амтанд бид нар ч их тусалдаг болох байсан биз. Тэгээд энэ одоо бусдыг өрөвдөж хайрлах сэтгэл нь өөрийнхөө зовлонг мартахад хүргэдэг. Өөрийнхөө зовлонгийн тэр үн цэний хөнгө хөнгөн байгаа, хямдхан байгааг ойлгуулж өгдөг. Тэгэхээр тэр хүн би чин гайгүй юм байна шүү дээ. Би чин бас ч гэж одоо учиртай юм байна шүү гэд ботцсон хүн чин баг зовд юм байна. Тэгэхээр одоо энэ хүүхдийг багаас нь бид нэг ихэд хайрлал өсгөж байгаа ч гэсэн ирээдүйд энэ хүний идэлх хувь тавилан идэлх жаргал зовлон бид нар хилж мэдхгүй хянж мэдхгүй шүү дээ. 24 цагаар хажууд нь байлаа ч гэсэн энэ хүүхэд жамийн дагуу өртөлжил байгаа өсөж байна гэж байгаа ч нэгсэн дээр өртөлж байгаа шүү дээ. Тэгээд энэ хүүхэд өөрийнхөө насыг идэлж байна, юмаа идэлж байна. Тэр дотор үйлээ идэлх ёстой ямар жаргал зовлон байгаа бид нар тэрийг харсаар байгаа хажууд нь байж байгаа тэр хүүхэд тэрийг идэлх л болдог. Тэгэхдээ зовлон идэлнгээ яавал баг зовох вэ гэдэг энэ арга техникийн хүүхдэд ойлгуулж өгөөд тэр өөрөө чи ганцаараа зовоогүй. Чи энэ ертөнцид ганцаараа амьдраагүй. Тэгээ тэрийг ойлгуулж өгөх хэрэгтэй. Тэгэхэд том болцсон хүн хөртлөө ойлгохгүй ганцаараа л амьдарч байгаа юм шиг энэ гадаа байгаа засмал замыг ганцаард нь зориулаад тавьсан юм шиг ийм зан гаргаж явдаг шүү дээ. Тэр зам дээр дуртай газараа тавина машинаа эсвэл нэг газар тавьчаад өөрийнхөө хувийн юм дээр тавьсан юм шиг ууралж байгаа байдал. Тэгээд энэ замын хөдөлгөөнд оролцохдоо бусдыг ингээд хараа зүхвээ. Яг өөрөө зөвхөн одоо энэ ертөнцид эрхэм болцсон байгаа тийм хүмүүс бол одоо энийг ойлгоогүй өртөлцсөн хүмүүс ээ гэж ойлгоо. За тэгээд бухан багшийг дүндэн боших сонссон түүх нь болохоор тэр бодийн сэтгэлийг хоёр янзын бодийн сэтгэл байна шүү дээ. Тэрний тэр орхон бодийн сэтгэлийг үүсгэсэн тэр Дэвонгор бурхны үе болоод түүний өмнө анх сэтгэл үүсгэсэн нэгүсэнгүй сэтгэл үүсгэсэн ёс бол энэ танд сэтгэл үүсгэсэн юм аа гэж үздэг. За баг хөлөгний ёсоор бол бурхан багшийг эрдөөл хүн хүний ертөнцид хүн ирээд тэгээд хааны ордонд байхдаа тэр ертөнцийн жаргал зовлонгоос уйдаад уйсаад түүний учир начрыг олох гэж гэрээс гарч гэгэрлийг ирэлхийлсэн. Тэгээд түүнийгээ одоо олж амтанд арга замаа номлосон ийм хөөм гэж ингэж үздэг. Тэгээд баг хөлөгний ёсонд бол бурхан багш өртөлсөн, өвгөрсөн, өвдсөн ердөө бод болсон одоо энэ бүх хүүхдүүхийг бол бодтоо гэж ярьдаг үздэг. А тэгвэл их хөлөгний ёсонд бол бурхан багш бол айл олон галуу ёрт бурханы утгыг олцсоо. Бурхан болцсон. Тэр бурхан болохыгоо өрд тоолшгүй гурван галавт бодсадваа явсан юм шүү гэж. Тоолшгүй гурван галвын туршид тэг нэг галав дотор хүн хэдэн сая миллиард төрөл авч болно шүү дээ. Тэгэхэд одоо бидний одоо богино настай хүнээр бодсон ч тэр урт настай хүнээр ч тэр 700 мянган сая жил одоо төрлийг авч болно. Тэгэхээр тийм тоолшгүй гурван галав дотор
хэдэн төрлийг авсныг бол тоо гаргах боломжгүй. Тэгэхээр тийм урт хугацаагаар буйныг хураагаад тэр дундаа нэг ч удаа уцаж няцаагүй, уйдаагүй, буйнаас уйдаагүй юм аа гэж бурхан багш өөрөө хэлсэн байх шүү дээ. Ингээд одоо тэр бурхад дотроо, бурхад дотроо хамгийн үлэмж, хичээнгүү, зоригт, зориг хичээнгүү одоо үүсгэсэн хүн бол бурхан бол энэ Буддаа Шакьямуни юм аа. Энэ одоо гайхамшигт бурхан сайн цагийн мянган бурхан дотроос хамгийн богино настай үед ирсэн, өөрөө тэр шамнараасаа ч богино насалсан тийм бурхан бол гагцгүй Шакьямуни Гоудама юм, Гоудама юм аа гэсэн. Оройгоор төрсэн хааны За энэ хэр урт үлгэр байна хараатай. Аа за бас хөөрхөн явахаар юм биш үү? За энийг өнөөдөр орхичих. Хүн багшийн түүх гэдэг одоо энэ бурханчлам бүр ботхонд эмхтгэж хэвлүүлсэн нэг сайхан зургтай ном. Уламжлалт урлах ухааны зургуудаар чимсэн сайхан ном байдсан юм биш үү? Тэр ном одоо ихтэй харагдгаа болчих. Эдгэрийн тэгт байхад тэр ном нэг ирж ирсэн. Тэр цадын түүхийг уншихад бол бидний энэ одоо үлгэрийн далаадаар байдгүй өөр одоо үх түүхэнд нэг бичигдэж ховор байдаг тийм зүйлүүдээр маш их зүйл орсон байсан энэ дотор. Тэгээд тэр бурхан багшийн тэр гайхамшиг зохионгууг үзүүлж ийсэн тухай сонин сонио явдлууд тэн дээр гарч их. Тэр 500 шулмын охид бурхан багшийн шав орох гэж ирж ийсэн тухай. Тэгээд 500 шулмын охин бурханд шав орж үүнээс хойш бид нэр тэ шулам гэдэг чинь уг нь амтны хорлож ижил амьдрах хэвээр ийм амт юм байна. Гэхдээ бид одоо амтнд хорлохгүйгээр буйныг гагцгүй буйныг одоо хичээж амьдрна гэдэг. Нэгэн дөрөв өөрсдийнхөө шулам амьдралыг бол дуусгана гэсэн утгатай. Шахо ийм юм бод ярьж ирсэн. Тэгээд бурхан багшид тэр одоо дөрвөн мөр магтаалыг бид нар өргөж ирсэн. Тэр нь бидний уншлаханд гэсэн одоо орцсон явж идэг л да. Тэгээд одоо энэ мэдчлэн гайхамшигт гоё цадиг түүхүүд нь байд юм билээ. Тэгээд бурхан багшийн түүх цадгинаас нь дандаа бид нар ингээд нөгөө урдын дээцийн намтар хожмын шавийн явдал гэсэн байдаг шүү дээ. Одоо урдын дээцийн явдал хожмын шавнырын нямлан анхааран авдаг гэж бас хэлдэг. Тэгэхээр энэ одоо дээц мэрэгдийн энэ бүх түүх нь болохоор яагаад ярьдим бэ? Яагаад тэрийг бичиж тэмдэглэж үлдээсэн бэ гэдэг нь хин нэгнээ магтуулах гэж биш. Зүгээр тэр хүний бодит болсон явдал нь биднэрт бас том сургамж шүү дээ. Манай одоо өвөг дээц дотор нэг хүн нэг том алдлаа гэхэд тэр алдаа нь биднэрт сургамж болно. Нэг том олз одоо ашиг үүдэлээ амжилтанд хүрэлээ гэхэд тэр нь биднэрт бас урам зориг юу болно? Сургамж болдог. Тэгээ нөгөө сайн нь ч миний багш, муу нь ч миний багш гэж хэлдэг шүү дээ. Тэр сайн яваа нь биднэрт сайн жишээ болж багшилж өгч байгаа маа гэж. А муу яваа нь болохоор муу юм хийсэн нь болохоор ингэж болдгоон шүү гэдэг сургамж өгч идэг. Ингэхээр сайн нь ч багш, муу нь ч багшаа гэж хэлдэг биднэрт. Биднэрт аль аль нь биднэрт өөр өөр ихэнх сургамж халааг одоо үлдээж идэв юм аа. Иймээс ялангуяа монголчууд бол бид нар их ажигч тийм юмыг их шинжилж дүгндэг ус арт юм. Тиймдээ ч өдөө бид нар ардын одоо амд амьдсан олон зүйлээр тий од гаргийг шинжээд цаг агаараа мэдчихжээ, зүг чигээ тодорхойлчихжээ, шин өрөөд ямар ч одоо компасгүйгээр төөрөхгүй бодохгүйгээр нутаг орно газраа олоод замаа олоод явчихжээ. Энэ бүхэн чи юунаас үлдсэн юм бэ? Бидний энэ одоо дээр дээрхийн туршлагаас, амьд одоо туршлагаас бидэнд үлдсэн. Түүнчлэн бид энэ үүлийн үр дээр бас л маш том сургамж бидэнд үлдээсэн юм байна. Тэгээ энийг бид нар тоомжиргүй тоомсорлохгүй явснараа бид нар маш том алдаанд хүрч ийсэн. Нүглийг зоригтой хийж ийсэн, буйнаас бол халирж ийсэн,
Тэ жишээ нь өглөг өөх гэхдээ чинь бол их одоо юм өөхөөс бид нар харам төрдөг нэгдүгээр. Эсвэл нэг гайгүй юм өгсөн байж тал араас нь харам төрчихдөг. Арай ч их юм өгч хүч гэдэг юм уу. Тэгээ эсвэл бусад хүний юм буян хийх гэж хатна. Та нар яасан их юм гэдэг бай ямар их юм гаргад ингээд бусдыг буянаас нь буцаалгачдаг юм уу. Тэгээ энэ мэдчлэн одоо буян суралцааг юм гэмээр бид нэр маш их одоо малдаа хийж идэг. Гэтэл энтхгийн Пунжаб одоо синг шашинтай хүмүүс юу те юм. Та нар мэдэн те ийм алчуур ороодөг. Тэгээ их одоо ирчүүд нэгтэн гууд сайхан сахалтай өтгөн сахалтай. Тэгээ дээрээ бол ийм юм бондгор юм ороогод нэг алчуурыг ороосоороогоо толгой дээрээ бүгдийн оолчдаг шүү дээ. Тэр одоо синкүүд бол одоо гүрүү нанакийн урсгал байгаа юм. Хинду шашны нэг урсгал шүү дээ. Тэр гүрүү нанак гэдэг хүн бол өглөг гэдэг зүйлийг маш их номлосон. Одоо ямар санд түүний алтан сүм гэж байгаа. Гүрүү нанак хойд энтхгийн хойд энтхгийн мужид байдаг. Тэр одоо гүрүү нанакийн сүмд алтан сүм дотор том бүдүүн хүн тэрвэрэд баг хүн тэрвэрж дийлхээргүй тийм одоо өргөн бүдүүн баг нь байж байгаа. Тэр багныг цул алтаар хийсэн. Тэгээ гүрүү нанак гэрээслэхдээ бүх шавнартаа өглөгийг одоо чухалчил. Ядуу хүнд үг тэгээ ямар шашинтай байсан үлсэж яваа хүний хоол л гэж. Тэгээ тэдний үдийн хоолны цагаар бол ямар ч хүн ороод гэхдээ тухайн одоо шашны хүндэлж толгой дээрээ нэг юм ороосон байх хэрэгтэй. Толгой дээр нэг алчуур ороогоод орц суугаад тэгээ үнгүү хоол идээ цай уугаад альчаал ядрагаа тайлаад гарах ийм сүм одоо үйлчлэгээний газрууд байдаг тиймд. Тэгээ энэ уламжлал нь бусдад өглөг өгөхэд одоо бүх одоо шавнараа сургасан. Өглөг өгсөөр хагаад та нар өглөгөнд өгөх юмгүй болов миний үлдээсэн энэ алтан багныг эвдэж энэ алтан багнаас ингээд баг багаар эвдэж аваад тэгээд одоо өглөг тэрүүгээр юм хөдөлтөж аваад өглөг өгөөрэй гэсэн баг. Тэгээд энэ гэрээслэлээр бид нар бол өглөг өгсөөр байгаа гэхдээ алтан багнд бол гар хүрээгүй байгаа гэж байгаа одоо болтол. Тэгээд энэ одоо тэр гүрүү нанакийн шавнараас одоо тэр алчуур ороодсон хүмүүсээс гудамжны гуйлах ч юм байдгүй байхгүй. Тэгэхээр тэр шашин тунгууд ерөнхийдөө их одоо боломжийн амьдэрдэг, ядарч байгаа нэг нэгэ их дэмжиж чаддаг, бие биендээ өгч чаддаг, өрөөл бусдад бидэнд өгч чадж байгаа юм чинь өөрсдийнхэн доо ойлгомжтой шүү дээ. Тэгэхээр энэ өвлөгн төд тэднийг нөгөө баян чинээлэг байлах, эд хөрөнгөнд түргэн аривчих энэ боломжийг нээж өгсөн юм шиг харагддаг. Тэгэхээр үүлийн үрийн хуулаараа өглөгөр баяжин ёс цаазар дэвжнэ гэдэг жаргана гэдэг энэ бурхамны зарилгыг бол ялтчгүй жимбэл онж тэмжээтэй гэдэг. Ялтчгүй одоо бурхны аманаас нь одоо гарсан үг юм гинлээ. Тэр одоо өглөгөр баяжин шүү гэж хэлдэг. Бид бие биендээ бас одоо ядарсан нэгэндээ тусалж өгч ялангуяа яг хэрэгтэй байгаа үед нь хэрэгтэй байгаа зүйлээр нь туслаарэ. Өнөөдөр эмнэлэгт ажиллаж байгаа нийт одоо манай одоо эмнэлгийн ажилтнууд маш хүнд хэцүү үед өргөсөн дангарагаа үнэнчээр энэ хэцүү цаг үед яг нь цалин зэдэн баг байсан гэдгээр нэг гомд мэдүүлсэн үнэхээр хэцүү байгаа бах. Гэхдээ л бүгдээрээ ажиллаа хийчихлгүй ингээд улс их орныхоо ард түмнийхөө эрүүлэн амь насны төлөө тэмцээд явж байгаа. Тэр хүмүүс аль чадлаараа тусал дэмжээд ядарсан зүдэрсэн амьтан тэр тусал юм тариан олдохгүй байгаад нь чадлтаа боломжтой нэг нь түн дээрээ дэмжээд тэ хин нэг нь одоо юм тариа илүүдээ гарсан хүмүүс байдаг шүү дээ. Хугацаанд дуусаагүй тэр юм тариа хадгалаад байвал харин хайрын болох гэж байгаа зүйлийг авчиад тэр эмлэгт бас энд одоо ядарсан хүнд хэрэглүүл эннээс оруулаарэ гэд тэр удирдах байгаа эмч зөвлөгчт нь хариуцуулаад өргөжүүл. Бас тийм дотор чинь ар гэрийн явд боломж муутай гаднаас нэг ганц юм тан юм тариа аваад нэмэрлчих чадлагүй тийм хүмүүс бол хүчнөөр байгаа. Тэгээ эмээс ядарсан үед нь бие биендээ тусал дэмжиж ивэл бас их боё юм шүү. Ямаа лооч дээр жим бадын гондосон бадын дэсэн дэдэг гүн жижиг зүтэх гүжиг яваад дэдэм жаарав туу мо дэсэн жиг гүжиг яваад дэдэм жим бадын гондосон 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 жиг гүжиг яваад дэ
Amasim jandam jeyde dandan jerjegan dadam jeyde dutun adan jenjesin bagan asu jeyga tidegin jemaldan da jerjegan bal. Ja bartanam wa sharbur jermada jese jeje manardam dande devajin deje ne burdoyo matik singen dawa denjer. Tam jeyno gazu jendo dande jeto medu jezo bal mejen zeme waramun dune jevo jo dinenin zenjermada debeshin jeyde wajin batmun den bazin bal. Zuyde jevalin barisho jeje umbodin bongotu. Benjamin sandık çağırası, dişi korca edin bürünmü. Demeyim oğlum zinde nürtü şu. Tatyata, on benze giri, avobu dinleyi su.